Сайн байцгаана уу? Би Санхүү эдийн засгийн сургуулийн хөтөлбөрийн нөөцийн төвийн багш Батамгалан байна. Санхүү нягтлан бодголын чиглэлээр мэргэших санхүүгийн мандалал нэг дээр нэмэх нэг хөтөлбөрийг танилцуулж байна. За энэхүү хөтөлбөр маань 3 жилийн хугацаанд бакалаврын зэрэг эзэмших бөгөөд нэмэлтээр 1 жил сурсны дараа магистрийн зэрэг авах юм боломжтой хөтөлбөр байгаа. За манай хөтөлбөр маань олон улсын удирдлагын нягтлан бодогч буюу CGMA нийгэмлэгийн хичээлийн агуулгаар хөтөлбөрүүд маань боловсруулагдсан. Манай сургалтын онцлог гэх юм бол илүү одоо практик суурилсан, илүү бизнесийн орчны нөхцөл байдал дээр суурилсан ийм хичээлийн агуулга нь бүрдснээр онцлогтой байгаа. За манай хөтөлбөрт хичээл орж байгаа багш нар маань бол олон улсын мэргэжлийн зэрэг цолтой багш нар бөгөөд мөн бизнесийн байгууллагад олон жил ажилласан зөвлөх багш нар хичээл ордгоор ийм онцлогтой хөтөлбөр байгаа. Манай хөтөлбөрийг төгссөнөөрөө оюутнууд маань бүх шатны нягтлан бодох хүртэлийн албан тушаалаар ажиллах боломжтой, мөн санхүүгийн шинжээч, төсвийн шинжээч гэх мэт санхүүгийн чиглэлийн бүхий л одоо албан тушаал дээр ажиллах боломжтойгоор бас онцлогтой байгаа. За манай хөтөлбөрт элснээрээ та бүхэн 4 жилийн хугацаанд бакалавр болон магистрийн зэргийг эзэмших боломжтой байгаа. Та бүхэн орчин үеийн нягтлан бодох хүртэл санхүүгийн чиглэлээр эзэмшүүл зохиох мэдлэг ур чадварыг эзэмшсэн, ажлын байранд бүрэн бэлтгэгдсэн мэргэжтэн болохыг хүсч байвал манай хөтөлбөрийг сонирхоорой.